Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. ТV-с телевиз тээврийн цагдаагийн газар Дижитон студийн хамтран явуулдаг гарс нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрч байна. Эрхэм үзэгч та бүхэн техникийн зөвлөгөөний дагвар хөтлөгч болон техникийн зөвлөгөөний автхийн болон тэргээ тэнхрүүлэг болон гарс нэвтрүүлгээр үзэхээс гадна нэвтрүүлгийн эхэнд хянах самар болон хүлээ авч үзцгээнэ үү. Орон руу зорчиж байгаа иргэдээ бас цагдаагийн байгууллагаас дараах зөвлөмжүүдийг хүргэмээр байна. За орон талааны цаг ихсэнтэй холбоотойгоор иргэд маань гэр бүлэрээ найз нөхдөөрөө өдөө орон руу зорж амралт зугаалгаар явах тохиолдол нэмэгдэж байна. Тэгэхээр яг энэ үед бол таны одоо хол зомд аваа явах тээврийн эсэл техникийн бүрэн бүтэн байдлыг нэгт хангасан байх хэрэгтэй. За энийгээ сайтар шалах зашгүй шаардлагатай байгаа шүү гэдэгс иргэдээ зөвлөжилмээр байна. За хоёрт нь гэх юм бол мэдээж иргэн хол зомд гарч байгаа жолооч өөрөө сайтар амарсан байх хэрэгтэй байдаг. За ихэнх иргэд маань өглөө эрт үүрээр гардаг. Эртхэн зам төтлөе гэж боддог. За нөгөө талаас жолооч өөрөө сайтар амраагүй шүн жигөө гэр бүлийнхаа амралт цугаалгынхаа зүйлийг бэлтцсэн. За ингээд өглөө эрт гардаг нь нөгөө хөдөлмөр гормын амралт буюу жолооч сайтар амраагүй үедээ хол зомд гарч байгаа. За ингээд хол зомд гарч байгаа жолооч үүрэглэх ядарсан үед тээврийсэл жолооны ард сууснаас шалтгаалаад замаас гарах ийм эрсдлүүд бий болдгоо. Тэгэхээр аль хол зомд гарч байгаа бол жолооч өөрөө сайтар амарсан байх хэрэгтэй. За ингээ хол зомд явж байгаа үедээ зам орчиндөө хурдаа зүг тохируулж явах шаардлагатай байна. За орон нутгийн замд гарч байгаа ослын хоёр гол шалтгаан байна. Нэг нь бол зам орчиндөө хурдаа зүг тохируулж явах. За хурднаас хамааралтай онхолдох хэлбэрийн осол бол цагдаагийн байгууллагад бол бүртгэж байгаа. Тэгэхээр жолоо урьж байгаа та кабин дотор явж байгаа зорчигчдынхаа амь нас, эрүүл мэнд, амьд явах хувь заяаг давхар жолоодж явдаг шүү гэдгийг бас жолоочтой бас ямагт одоо санаж явах хэрэгтэй. За та үнэхээр л одоо яг хөдөө оронт руу амраа явж байгаа бол хөдөө оронт руу хамаатан садан дээрээ очихгүй явж байгаа бол яах огт шаардлага байхгүй. Та 1-2 машины урд гарсан ч гэсэн эргүүлэл төр зогсолт хийж явах үед тухайн тээврийсээ хажуурчин гараал юм. Тэгэхээр хоригдсон нөхцөл гүйц төрүүлэх үйлдэлийг бас хийх байхыг зөвлөжилмээр байна. За энэ одоо үйлдэлийн улмаас гүйц төрүүлэх үйлдэлийг за үзэгдэх орчин халгалагдсан, огцон мэргэлттэй ийм замд хийж явснаас шалтгаалаад мөргөлт хэлбэрийн осол бол орон нутгийн замд бол бүртгэж байгаа. За энэс шалтгаалаад жолооч, зорчигч тэ одоо амь нас эрсдэлтэй байдалд учрж байгаа ийм нөхцөл байдал байна. Тэгэхээр ер нь бол хол замд явж байгаа үедээ гүйц төрүүлэх үйлдэлийг хоригдсон нөхцөл байдал битээгээрэй гэдгийгс зөвлөж хэлмээр байна. Тэгээ айлх одоо 2 цаг яваад нэг 5 минут амраа явах нь бол таны одоо аюулгүй байдал хангаж байгаа шүү гэдгийг цагдаагийн байгууллагаас зөвлөж хэлмээр байна. Одоо яг энэ орон нутгийн замд зорчиж байгаа эцэгчүүдэд дараах нэг зүйлийг хэлийг бол хүүхдээ аюулгүй төвлөлтнээр анхаараач. Ихэнх одоо эцэгчүүд маань хүүхдээ арын судалт сул чөлөөтэй суулгаа явдаг, үүр дээрээ суулгаа явдаг ийм тохиолдол байдаг. За ингээд альва эрсдэл үүсгэхэд хамгийн түрүүнд хүүхдийн одоо амь насанд эрсдэл учирдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр яг энэтэй холбоотойгоор бас статистикийг дурдъя л да. 2022 онд зам тээврийн ослын улмаас 76 хүүхдийн амьд сохирсны 53 хүүхэд нь эцэг эсрэг хамгаалагч нартайгаа зорчигч хэлбэрээр одоо хөдөлгөөнд оролцож яваад амьсаа алдсан. За 2023 онд 53 хүүхэд амьд сохирсны 32 одоо хүүхэд нь мөн адил одоо зорчигч хэлбэрээр тээврийн эсэл дотор сууж явж байгаад ингээ осол төртөж амьсаа алдсан. За эдгээр хүүхдүүдийн 80-аас 90 орчим хувь нь хамгаалах бүс хэрэглээгүй, хүүхдээ үр дээрээ суулгасан, хойно одоо гитүүлээд унтуулад аваа явж исэн ийм олон одоо шалтгааны улмаас хүүхдийн амьс нь маш том эрсдэл учирж байгаа зүйл байгаа. Тэгэхээр ер нь бол орон нутгийн зам зорчиж байгаа үед хүүхдээ аюулгүй төвлөлтнөр эцэгчүүд болон жолооч таавхан анхаарахыг зөвлөж хэлмээр байна. За төр зогсолт хийхдээ орон нутгийн замд зорчих хэсгээ бүрэнчлэл зогсоорой гэдгийг зөвлөж хэлмээр байна. Яа тэгэхээр зорчих хэсгээ бүрэнчлүүлээгүй улмаас тухайн тээврийн эсэл гүйц төрүүлэх үйлдэл одоо хоригдсон нөхцөлд хийгээд тухайн одоо таны зогсож байгаа тээврийн эслээ араас мөрөх эрсдэл байна. Эсвэл шөнө өрөөний цаг үед гэрлийн гэлбанд орсны улмаас зогсож байгаа тээврийн эслийг харалгүйгээр одоо очиж мөрөх ийм эрсдлүүд байгаа учраас айлх таахан зорчих хэсгээ бүрэнчлүүл за эсвэл бол бүр замаасаа гараад зогсож байгаад гэр бүлийнхаа гишүүдийг үр хөвгтэй бас түр амс хийгээд амралтын зогсоол дээр зогсож байгаа гэдгийг цагдаагийн байгууллагаас зөвлөжлмээр байна. Сүүлийн жилүүдэд
хөдөлгөөнд оролцож байгаа тэр тусмаа хүүхдүүд залуучууд ихээр хэрэгжилж байгаа Сурон гэд брендийн цахилгаан ундаг дугуй одоо цахилгаан мопед одоо хөдөлгөөнд маш ихээр оролцож эхэлсэн. За тэгэхээр энэхүү Сурон гэж байгаа зүйл нь бол одоо загвар модель биш нөө зүгээр одоо брендийнх нь нэр. За тэгэхээр энэхүү цахилгаан дугуй нь бол үйлдвэрээсээ бас маш олон янзаар үйлдвэрлэгдэж гараад байгаа. Тэгэхээр энийг бас хүүхдүүдэд авч үзэж байгаа эцэгчүүд маш сайн анхаарах шаардлагатай байна. Бидний одоо байнгын хэрэглэдэг гар утас гэтэл дотроо Pro Max гэдгээр хэмжээнүүд нь том байдагтай адилхан. За энэ Сурон брендийн одоо цахилгаан дугуй маань өөрөө бас үйлдвэрээсээ X, XD, SX гэх мэтэр яг спорт горимтойгоор үйлдвэрлэж гардаг. За тэгэхээр энгийн хөдөлгөөнд оролцох зорилттой Сурон маркийн цахилгаан дугуй маань бол за хүчин чадлын хувьд бол яг бид бүхний Монгол Улсын замын хөдөлгөөний дөрвөн заасны дагуу бол мопедтэй ажил төстэй хурдыг гаргадаг. Моторын хүчин чадал бас мопедтэй ажил төстэй моторын хүчин чадал байгаа. За тэгэхээр мопед гэхээр ямар байх ёстой гэхээр 50 км/цагаас илүүгүй хурдтай байх ёстой. За ийм тохиолдолд бол мопедыг бол 16 наснд хүрсэн бол заавал жолооны ангил шаардахгүйгээр унж замын хөдөлгөөнд бол оролцохыг бол зөвшөөрдөг байгаа Монгол улсад. Гэтэл Суроны зарим нэг төрлүүд нь болохоор за зарим тохиолдолд 80 хүртэл км/цаг хурдл боломжтой. За цахилгаан моторын хурд нь мопедоос давсан буюу дөрөвдөр бол мопедийг 4 км гэж заадаг бол Суроны зарим нэгэн брэндүүд нь болохоор 5.6 км хүртэл хүчин чадалтай ийм цахилгаан мотортой үйлдвэрлэгдсэн байдаг. Эдгээр Суроныг унж хөдөлгөөнд оролцох нь бол нийт хэрэгцээний замаар унахыг бол олон улсад бол хориглоод өгсөн. Үйлдвэрийн заалтан дээрс мөн ялгаагүй нийт хэрэгцээний зам дээр унж хэрэглэхийг хориглоно гэж заасан байдаг. Тэгэхээр эцэг эхчүүд хамгийн гол нь хүүхдүүдтэй за Сурон авч уналж байгаа тохиолдолд нэгдүгээр таны хүүхдийн нас 16 наснд хүрсэн байх ёстой. За хоёрдугаарт за тухайн Сурон яг мопедтэй ажил хүчин чадалтай Суроныг авч хүүхдэд хөдөлгөөнд орох шаардлагатай байна. Хэрвээ мотоциклтай ажил хэмжээний хүчин чадалтайг авч өгч байгаа тохиолдолд за 18 наснд хүрсэн хүн за английн жолооны үнэлтэд хамгаалах малгай хувцас хэрэглэн бүрэн унж хэрэглэх ийм шаардлагатай байна. Гэхдээ үүнийг зөвхөн зориултын замталбад унж ашиглах ингэж хөдөлгөөнд оролцох шаардлагатай. За тоо мэдээлэлс дурдахад өнгөрсөн 2023 онд бол усын хэмжээнд Сурон маркийн цахилгаан дугуйтай холбоотой зам тээвэр бас нийт 43 бүртгэгдсэн. За үүнээс 38 нь бол нийслэл Улаанбаатар хотод бүртгэгдсэн байгаа. За 2024 он гарснаар эхний 4 сарын байдлаар бол нийт 7 зам тээвэр бол бүртгэгдсэн. Эдгээр нь бүгд нийслэл Улаанбаатар хотод бүртгэгдсэн. Тэгэхээр за осол гарч байгаа шалтгаан нөхцөлийг үзэхэд бол энэхүү Сурон маркийн цахилгаан дугуй нь өөрөө дуу чимээг баг гаргадаг. За тэгээд хөдөлгөөнд оролцох үед уул зураг гарцны нэвтрэх үед бас игнээ барай өрсөлж автомашин мөргүүлэх, за явган зорчтой мөргөх, за явган үнийг замаар хурдтай явж байгаа явган зорчийг бас мөргөх, гарцан дээр хөмөрөх, за автомашинд бас мөргүүлэх хэлбэрээр бол ослууд нь бүртгэгдэж байна. Тэгэхээр эцэг эхчүүд та бүхэн 16 энгийн Суроныг бол мопедтэй ажил төстэй гэж ойлгож 16 наснд хүрсэн хүүхдэд л авч өгөх шаардж байна. Үүнээс бага насны хүүхдэд бол унж замын хөдөлгөөнд оролцохгүй байх ёс. Эцэг хасран хамгаалагч. За ерөнхий боловсролын сургуулийн бас багш сургууль мужигдсан үүн дээр анхаарах юм шаардлагатай байна. Сурон маркийн тээврийн эрсдэлтэй хөдөлгөөнд оролцох үед үүсдэг эрсдэл за түүний сурсан зэрэг чиглэлээр энэ оны 3 дугаар сараас эхлээд нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 205 ерөнхий боловсролын сургууль, улсын болон хувийн ерөнхий боловсролын сургуулийн ахлагангийн сурагч нарт Суронтой холбоотой замын хөдөлгөөнд оролцох ундаг дугуйтай замын хөдөлгөөнд оролцох аюулгүй байдлын цэглэлээр сургалт орсон. За мөн энэ оны 4-р сард за мотоцикл ба хамгаалах малгай энийг бол улсын хэмжээнд бол тэрэн цагт ялнаас зохион байгуулж ажилласан. За үүний өрөөнд бол улсын хэмжээнд зөвхөн нийслэхгүй 21 аймагт мөн ундаг дугуй цахилгаан дугуйтай хөдөлгөөнд оролцсон. За хамгаалах малгайны ач холбогдлолтой бас эцэг эхчүүд болон хүүхдүүд бол сургалтыг бол зохион байгуулж за мэдээлэл олох чиглэлээр тэрэн цагтаа албаны цахим хуудас мэдээллүүдийг тавьж байршуулж ажиллаж байна. Тэгэхээр зөвхөн одоо ундаг дугуйтай болон цахилгаан дугуйтай за Сурон маркийн дугуйтай хөдөлгөөнд оролцож байгаа хүүхдүүдэд цагдаагийн байгууллагад ангаараа хяналт шалгалт тавьж хүрчихгүй. Ийм учраас одоо хамгийн гол хяналтыг бол эцэг хасар хамгаалагч маань өөртөө хийх шаардлагатай байна. За таны хүүхд хичээл сургуультай цахилгаан дугуйтай явж байгаа тохиолдолд за та магадгүй нэг удаа ч гэсэн яг миний хүүхд ямар зам маршрутаар явж замд нь хичнээн уул зураг гарч байна, хичнээн удаа зам хөндлөн гарах шаардлагатай байна. За аль зам нь явган үний зам болон ундаг дугуйн замтай байна. Аль хэсгээр нь заавал зорчих хэсгийн хажуугаар явах, баруун талын нэгээр явах гэж байгаа гэдгийг нэг удаа ч гэсэн биеэр шалгаж хүүхдэд өөртөө үлгэрлэж бас үлгэр дуурайл болж бас анхааруул сэрэмжлүүлэх ийм шаардлагатай байна. Гэр бүл бүхэн аз жаргалтай байг. За
Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх нэг гарц бол хууль дүрмээ сахин биелүүлэх гэдгийг манай гарц нэвтрүүлгийн хянах самбар болон үзээд ойлгож мэдсэн баха. Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх ажил зөвхөн замын цагдаагийн ажил гэлтгүй хөдөлгөөнд оролцож байгаа хэн боловч анхаарал болгоомжтой явснаар замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хадгалж зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх нэгэн гарц болох юм аа. Одоо тэгвэл мөн автомашины моторын болоод ерөн системүүдийн бохирдлыг хэрхэн яаж цэвэрлэх, өндөр үнэтэй засвар үйлчилгээнээс хэрхэн сэргийлж байх талаар зөвлөгөө хүргэдэг техникийн зөвлөгөөний тэргээ тэнхрүүлээ болон жолооч та бүхэндээ хүргэж байна. Leader of Parts компанидэр ирж байгаа нэлээд олон жолооч нар одоо машиныхан маань мотор тачигч дуурайд болдгоо. Ялангуяа одоо энэ хибрид машинууд, бензин хэрэгтэй улсууд одоо энэ машины мотор дуурайд болдгоо. Гинж юм уу гэхээр гинж биш байна. Юу юм болоо зарим газраар очихоор одоо мотороо задлуул эсвэл мотороо солихоор болсон байна гэд ирдэг. За энэ дээр бол зарим нь бол яалтчгүй үнэхээр мотор бол солихоор хэмжээнд болсон машинууд ч байна. Ихэнх нь заавал моторыг задлах, заавал мотор солих биш, задлахгүйгээр засах боломжтой ийм эвдэрэлтэй машинууд манай дээр ирж байдаг. Тэгээ ерөнхийдөө бол хүч нь айгүй бага байсан. Хүч бага байснаа одоо нэг 2-3 мурав дээр бол ерөөсөө машин айгүй ойрлоод тэгээ яндан мандан нэг сихцэн юм шиг машин ойрлоод ерөөсөө нэг тийм гүйц төрүүлгийн үн дээр хүч авч чадахгүй. Тийм байсан. Тэгээ сая нөгөө нэг 4 төрлийн шингэнийг хийгээд 20 км яваад үзлээ. Тэр одоо тэр нэг моторын чимээг айгүй дарж өгч байна. Нэг яндан сэгцэмж айгүй муухай өндөр дуутай байсан. Тэр нь дарагдаад их хөнгөн явдалтай болж иж байна. Хүч авалт нь айгүй сайн болж ирж байна. Яагаад тийм болж байгаа гэж бодож байна юм? Мэдгүй одоо энэ тэр 4 төрлийн шингэн одоо энэ моторын доторх тэр бариад байгаа тэр эрзэн юмнуудыг бүгдийг тавиулж өгдөг гэдгсэн. Тэгээ барьсан койлцыг тавиулж өгнө. Тэгээд тэр бензинээр орж байгаа тэр юу порсонг тэдрийг ер нь сайхан бүгдийг л ер нь бензинээрч тэр энэ тосоорч тэр бүх юмнуудаа чөлөөлж өгдөг. Тэр барьсан байгаа юмнуудыг л бүгдийг тавиулаад яг моторыг хэвийн ажиллагаанд нь оруулж өгдөг гэсэн. Тэгэл тэрнээс л болж байгаа болоо гэж би бодож шин. За эндээс гараад бол за нэг 12-3 км яваад ерөнхийдөө шууд өөрчлөгдөж эхэлж байна. Анхандаа зүгээр яг л явдгаар яваал ингээд яасан энэ яг юундаа байгаа юм бол гэж бодоод явж байсан. Тэгэл өөд газраас ч явж үзлээ, уруу газраас ч явж үзлээ. Тэгэл нэг жоохон хүчилж ч үзлээ, айжууганд явж үзлээ. Тэгсэн жил нэг мэддэхгүйс өөрчлөгдөж шүү. Ингээд цэвэрлэгээ хийлгэж байсан юм. Юусэн юм хийлгэж байгаагүй. Тэгээ фэйсбүүкээр танаа хаягийг олж аваад манай аав өөрөө юм дээ. Тэгээд танаа хаягийг олж аваад нэг ийм юм байна гэдэг хэрэг хөдөөнөөс авчирч байгаа бүр зорж ирж байгаа хийлгэж байгаа. Бүр шал ондоо болж энэ өөрөө 2001 оны машин. 2001 оны 11 онд орчихсон гэж одоо бас аваад одоо жилэл болж байгаа. Тэгээ моторын тоосмос юм юм нь хэр солигдсон байгаа мэдэхгүй. Тэгээ манай аав ч өөрөө насаараа тээврийн тэрэг барьсан. Тэгээд одоо машиныг чинь бас айгуу тийм зөөвөртэй байх юм бол тэгэл зөөвөртэй ингээл өөрөө бараг давхар зөөврлөө авчих. Тэр нь болохгүй энэ ч болохгүй нэгэд тэгээд сая ямар сайндаа бүр өөр нь унуулж үзлээ. Хажууд нь би өөрөө барьж явж үзлээ. Тэгээ ерөнхийдөө ондоо болж шүү гэд тэгч шүү. Сэтгэл харамжуул шиг ер нь өндөр байна. Баярлалаа. За Үлзийбаатар. Ерөөсөө тосоо солихоосоо асахаас өмнө манай дээр ирж үзүүлээд энэ гол шалтгаануудаа арилгаад задлахгүй засах үйлчилгээнд орсноор та машины моторын эдлэгийг уртсгаж байна. Нэгд өндөр зардалтай засвараас сэргийлж чадчихээн. Хоёрт одоо энэ тос солих үйлчилгээ бол энэ задлахгүй засах үйлчилгээ бусад тос солих үйлчилгээнээс харьцангуй зардал өндөр мэт боловч машина өндөр зардалтай засвараас сэргийлж байгаа ийм үйлчилгээ байгаа. Тэгэхээр жолооч та бүхэн тэргээ тэнхрүүлийн үйлчилгээнд задлахгүй засах үйлчилгээнд Leader of Parts компанид хандаж энэ үйлчилгээг авах боломжтой юм. Харин манай одоо Leader of Parts-ийн хаягийг бас тодорхой зааж өгнө гэсэн одоо саналууд утсаа маш их ирж байгаа учраас бид та бүхэндээ хаягийг тодорхой хэлж өгье. Одоо Чулуун овооны Мохотой өршөөнөөс зүүн тийш 500 орчим метрээс одоо Justin Color өөрөөр хэлбэл шинэ анагаахын сургуулийн баруун талаар, ботаникийн хүрээлэнгийн баруун талаар урагшаа салсан туслах замаар ороод Жанжин клуб байгаа. Жанжин клубээс урагшаа засамлаа мөн дагаж яваад зүүн ирэхэд байрлаж байгаа.
Тэгэхээр эрхэм үйлчлүүлэгч автомашин эзэмшигчид та бүхэн автомашиныхаа доголыг арилгаж, автомашины моторт үүсэж байгаа эвдэрлийг задлахгүй засуулах үйлчилгээг авахыг хүсэж байвал Leader Auto Parts компани та бүхний өмнө нээлттэй жолооч та бүхний алтан шар зам үлцэтэй байх болтугай. Вакуум цонх хаалганы 3 буг үйлдвэр таны барьж буй барилга саруулхан дулаахан чанартай байхын тулд таны ажиллаж амьдрах барилга орон сууц дуу чимээ шороо тоосноос ангид тусгаарлагдж байхын тухайд бид үйлдвэрлэе. Вакуум цонх хаалганы 3 буг үйлдвэр утас 991279 Гэр бүл бүхэн аз жаргалтай байг. Гарц нэвтрүүлгийн хянах самбар болонгаар хууль дүрмээ биелүүлж явбал зам тээврийн ослоос сэргийлэх нэгэн гарц болно гэдгийг ойлгож авч байдаг бол жолооч нар маань техникийн зөвлөгөөний давхар хөтлөгч булан гүйцснээрээ мөн зам тээврийн ослоос сэргийлэхэд хөдөлгөөний аюулгүй байдал шууд нөлөөлдөг оригинаас хэлбэг чухал аж холбогдолтой гэдгийг ойлгож мэдж байгаа хаа. Одоо тэгвэл үзэгч та бүхэндээ зориулдаг жолооч нартаа автомашин эзэмшигчдэд зориулж байдаг хобби болон төлөвлөж байна. Баахад энэ 2014 онд анх зохион байгуулсан. Тэрнийх нь аварга нь болж ила Ваз ангилалд аварга болж тэрнээс хойш тасралтгүй одоо 21 он хүртэл одоо 14 оноос хойш 8 жил баахад 8 баахагийн баахад уралдаж 8 биш одоо 8 биш 16 та нөгөө юугаараа 150 250 гэдээ болдгоор тэгээ яг ер нь бол тасралтгүй баахад орсон. Тэгэхдээ баахад орохдоо юу ATV буюу 4 дугуйтай мотоцикл, УАЗ 460, Jeep англи гэдэг 3 ангиллаар тасралтгүй 16 тэмцээнд орсон. 16 тэмцээнд орсноос нэг 12-т медаль авсан. 3-4-д одоо мултарч ирсэн. Гэхдээ 3 ангиллаар тий 4 дугуйтай мотоцикл, УАЗ английн хамгийн анхны хошоо аварга болж ирсэн. Монголын автомасруудын холбооны Баахагийн хамгийн анхны хошоо аварга болж ирсэн. Тэгээд Jeep 4 дугуйтай мотоциклийн ангиллаар тус ер нь бол оролцож байсан да. Би анх УАЗ ангиллаар оролцож байсан. Тэгээд седан ангиллаар бас спинтер хараал игээд седан ангиллаар авраг болж байсан. Уралдаж байсан. УАЗ ангиллаар уралдсан. UTV буюу одоо энэ 4 дугуйтай UTV-гээр бас баахад аваргалж байсан. Тэгээ ер нь бол Jeep ер нь аль аль нь л гоё доо ер нь тэгээд хүн эвтэйхэн унж чадах юм бол ер нь би одоо ер нь нэг 5 ангиллаар уралдсан байгаа. Ер нь 5 бол их гоё таалагдсан. Ер нь бол угаасаа экстрем юм дуртай. Тэгээд аль болохоор л одоо нэг техник болгоноор уралдаж үзхийг мөрөөддөг. Энэ мөрөөдлөө биелүүлсэнтэй ер нь спинтер хараалын мастер кросс, мастер Бааха Монголиа, мастер хараалыг буюу энэ ангиллууд тэр нь бүгдээр нь 18 жил 2003 оноос хойш 18 9 жил уралдаж байна та. Би чинь Ахмад Уйтэйгээ уралдсан. Ахмад Уйтэйгээ уралдаж байсан. Тэгээд өөрийнхөө найз нартай өөрийнхөө үед уралдаж байсан. Дүүнрийнхөө үед уралдсан. Одоо хүүхдүүдийнхээ үед уралдаад 50 нас зоглол явж байна. Намайг өдөө 18 жил уралдахад миний ханчил намайг дэмжиж уралдаж байгаа. Хандаа их баярлж явдаг. Өнгөрдөг хаврын уралдаанд хүү маань УАЗ 460-с ангилд хүрэл медаль аваад гомб дөрж дүү төрсөн дүү маань төрүүлээд би хүрэл медаль аваад бид гурав тийм амжилттай уралцсан. Энэ саяны уралдаан дээр хүү маань техник саатал гараад уралдаанаа орхилоо. Тэгээд гомб маань төрүүлээд би мөнгөн медаль аваад манай багийнхан одоо энэ Бацаа яах маань төрүүлээ. Тэгээд манай Алтан бухт аваргууд клубийнхан тэгээд сайхан наадлаа явж байсан. Гарц нэвтрүүлгийн дэлхийн авт 24/7 та бүхэнд хүрч байна. Bugatti Tourbillon
Энэхүү дугаарынхаа танилцуулах эхний машинаараа Bugatti үйлдвэрийн Tourbillon хэмээх загварыг танилцуулахаар бэлдсэн байна. Үзэгчид маань энэхүү машины өмнөх загварыг хурд хүчээр нь таних бол энэхүү загвар нь өмнөхөөсөө тис өөр болсон бөгөөд цоош нь V16 хөтөлбөртэй болсон бөгөөд ямар нэгэн турбо эсвэл супер чаржергүй харин цахилгаан мотортой хосломол бүтээгдэжээ. Энэ хөдөлгүүр нь 100 км/цаг хурдыг 2 секундэд авах ба 1800 морины хүчтэй 2300 фут мушгих хүчтэй. Өмнөх загварыг Bugatti 1995 кг жинтэй хийж байсан бол энэ удаагийн загвараа үүнтэй адил 2000 кг-аас бага жинтэй болгохын тулд явахын данги зэргийг 3D принтер болон хиймэл оюун ухаан ашиглан хийсэн нийтэд зарлагдах машинуудаас анхдагч технологи юм. Бас нэгэн сонирхолтой зүйл нь шаталтад хөдөлгүүрээ унтраан зөвхөн цахилгаан хөдөлгүүрээр ажиллахаас гадна эсрэгээрээ зөвхөн шаталтад хөдөлгүүрээр явах боломжтой. Шинэ гарч буй энэ загвар нь 4 сая долларын үнэтэй байх ажээ. Toyota Grand Highlander Hybrid. Toyota Grand Highlander Hybrid бол Highlander SUV овгийн хамгийн уян хатан гишүүн юм. Энэ нь Grand Highlander-ын төрөлхийн сайн чанарыг авчид хүншний хэмнэлтийг сайжруулах зогсохгүй гэр бүлийн SUV тэгшитгэлд гайхалтай хурдыг нэвтрүүлсэн хосолмол хөдөлгүүрийн сонголтыг нэмсэн юм. Хамгийн хүчирхэг Grand Highlander Hybrid Max загвараараа туршилтанд ердөө 5.6 секундэд 100 км/цаг хурдалж бүх дугуйгаар хөтлөгчтэй 5000 фунт хүртэл ачааг чирэх чадвартай байв. Стандарт Hybrid нь тийм ч хурдан биш боловч 100 км-д 4 литрээр бага зарцуулдаг байна. Ганцхан гүйцэтгэлээр Grand цол хүртэх зохистооч уг загвар нь үнэндээ том хэмжээтэйг илэрхийлдэг аж. Стандарт Toyota Highlander GPS 4 инч урт, дотор тал нь ялангуяа 3 дахь игнэнд хамаагүй илүү зайтай. Жолоочийн тусламжийн олон функцүүдтэй. Энгийн хибрид загвар нь 2.5 литрийн багтаамжтай 4 цилиндртэй 2 цахилгаан моторыг хослуулсан 245 морины хүчийг гаргадаг. Hybrid Max хөдөлгүүр нь 2.4 литрийн турбо хөдөлгүүртэй 362 морины хүчтэй 400 фут эргүүлэх хүчтэй хөдөлгүүртэй бөгөөд туршилтаар Hybrid Max 5.6 секундэд 100 км/цаг хурдалсан бол хамгийн сүүлийн хослолмол биш Grand Highlander 100 км/цаг хүрэхийн тулд 7 секунд зарцуулсан байна. Сонирхолтой нь стандарт Hybrid нь CVT коробь ашигладаг бол Hybrid Max нь 6 шатлалт автомат коробь ашигладаг байна. Урд дугуйгаар хөдөлдөг 2.5 литрийн эрлийн цувилбар нь хотод 6.3 литр ба шулуунд 6.9 литр зарцуулдаг нь хамгийн үр ашигтай Grand Highlander болгодог. Hybrid Max төрлийн загварууд нь хотод 9 литр, шулуунд 8.7 литр зарцуулдаг байна. 2024 оны Toyota Grand Highlander Hybrid-ийн үн $46065 эхэж, гоёл чимэглэл сонголтоос хамааран $59520 хүртэл нэмэгдэх ажээ. Honda Accord 2024 SUV-гийн энэ нэрэн үед ч гэсэн хэмнэлттэй гэр бүлийн дунд оврын седан эрэлттэй хэвээр байгаа бөгөөд 2024 оны Honda Accord бол хамгийн шилдэг сонголтуудын нэг юм. Honda-гийн 4 хаалгатай энгийн загварууд турбо хөдөлгүүртэй 1.5 литрийн багтаамжтай 4 цилиндртэй байдаг бол ихэнх загварууд түншний хэмнэлттэй 4 цилиндртэй хибрид хөдөлгүүртэй үйлдвэрээс гардаг байна. Accord нь 2 игнээ суудал том хэмжээтэй багаж орчин үеийн машинаас хүлээгдэж буй мэдээллийн бүх технологиг санал болгодог. Гэвч бидний магтаалыг хүртэж байгаагийн жинхэнэ шалтгаан нь нэг нийлээс л анзаардаг түүний итгэл даах үйц жолоодлого юм. Accord-ийн LX болон EX загвар нь 192 морины хүчтэй, урд дугуйг нь CVT коробоор удирддаг 1.5 литрийн багтаамжтай турбо хөдөлгүүртэй 4 цилиндртэй хөдөлгүүртэй. Accord-ийн өмнөх үеийн загваруудтай адил урд дугуйгаар хөдлөгчтэй хибрид загвар нь 204 морины хүчтэй 2 литрийн 4 цилиндртэй шатлалтад хөдөлгүүр 2 цахилгаан мотороос бүрдэх бөгөөд Sport EXL, Sport L тюрэн загваруудад санал болгож буй цахилгаан хөдөлгүүр юм. Accord хибридийг турших явцад 6.5 секундын хугацаанд 100 км/цаг хурдалж чадсан байна. Honda гэр бүлийн седанда жолоодлагын чанар, жолоодлагыг сайжруулахын тулд явахын данг жолоодлагыг өөрчилсөн юм.
192 морины хүчтэй турбо хөдөлгүүртэй 1.5 литрийн 4 цилиндртэй энгийн аккорд нь 7.3 секундэд тэгээс 100 км/цаг хурдалсан бол 204 морины хүчтэй аккорд хайбрид нь 100 км/цагийн хурдыг 6 секундэд авсан байна. Аккорд хайбрид нь хотод 4.6 литр, хурдны замд 5 литр зарцуулдаг бол энгийн загвар нь хотод 100 км-т 8 литр, шулуунд 6.3 литр зарцуулдаг байна. 2024 оны Honda Accord-ийн үн $28,990 эхэлж, гоёл чимэглэл сонголтоос хамааран $39,985 хүртэл нэмэгдэх ажээ. Яасан гинэ юу хийгээд юу болчихлоо гинэ. Сайн нэг шингийн хийсэн янз бүр болчлаа. Амар утаа хийж ирсэн. Тасархаа болж байна. Энэ хэний машин, яасан машин бэ? Энэ нэг настай хүний машин багмаа. Тэгээд нэг жоохон масл идэд ирсэн. Учиргүй масл идэд ирсэн. Тэгээд энэ одоо өстө янз. Сая түрүү ирээд юу хийх вэ, яах вэ гэдэг нэг жоохон эргэлзээд ирсэн. Тэгээд одоо масл хэр идчихсэн, утаа нь хэр байсан? Утаа 8. Масл одоо 330 км чинь 2 литр масл, 3 литр масл иддэг. Нөнгөж хар толгой болоод иддэг гэсэн чинь. Энэ хэдэн оны машин? Машиныхаа талаар. Машин 97 оных. За. Тэгээ богшин цилиндр гэдэг юм шиг. Тэгээ жоохон ер нь гүчнүү зүгээр исэн тэгэл масл хийдэл. Тэгээ цэгэр утаа хаяад иддэг гэсэн. Ямар санд зарим хүн загнуулдаг юм шүү дээ. Утаатай машин байна. Мотор энэ ер нь задлж исэн юм уу? Үгүй. Задлж байгаа. Тэгээ ер нь задлж байгаа. Өөрөө байгаа. Тэгээ юу яасан вэ? Сая хаана явж байхад ер нь машин өөрчлөгдөж байна. Ерөөсөө яг урганаараа ороод буцаж иргэж явахад тэгэл утаа байхгүй болчихсон шүү дээ. Тэгэл очтоо бол бас нэг аавар юм биш нэг нийт замтаас за тань хотлол юм шиг байна гэсэн. Иргэд сайн гайгүй болоо сая нарамд утаа гарахгүй л шүү дээ. Нормалж явах гараад шүү дээ. Тий, нормалж жагаад ер нь утаас цэгэр утаа хийдэг гэсэн юм байна. Тий. Тэгсэн одоо янзын тагш байна. Яагаад утаагүй болчлоо гэж бодож байна ер нь. Тэр нэг шингэн дайрагт шингэн тагш шүү дээ. Тэр айгт шингэн хийх боллоо шүү дээ. Яг гоо идэлтнүүл гайгүй, гүчнүүл гайгүй. Тэгээ сая би чинь 1.5 таа чинь сая 100 хүрж шүү дээ. Ер нь яг гоо гүчнүүл гайгүй дээ. Ерөнхийдөө яг гоо 120 мөртэй явахдаа зүгээр цэгээс л утаа хийдэг гэсэн. Цэгэр утаар ерөөс баг болтод арыг биш харагдах юм. Сая бол ерөөсөө ороод ирсэн ямар ч юм байхгүй. Утаа алга тэгээд гайгүй. Ер нь юунаас болж утаа гарсан гэж бодож байна түрүүнд нь. Гэхдээ би одоо түрүүнд яг нэг би чинь өөрөө машин идэх өмнөөс асуусан масныг ойц мөцсөн явцсан байл гэдэг шүү дээ. Тийм үү. Тэгээ хүмүүс юу гэсэн задлах гэсэн үү? Тэгээ ерөөсөө задлалцсан янзлахгүй мотор солихгүй л болохгүй гэсэн үү? Тийм. Тэгсэн одоо тэгээ сая ингээд задлахгүйгээр язж болохоор юм байна. Болохоор янз л юм байна. Одоо тэгээд энийг дахиад шингэдэг хийчихдэг бүр гоё болох гэдэг. Ижил бодож байна да. Севчээг нь ер нь үзсэн үү энэ? Севчээг ер нь цагаан байгаа. Энэ гайгүй севчээг гайгүй. Севчээг бол гайгүй тий. Сая би өөрөө бүр шин севчээ авч хийсэн. Тосоо би хийчихсэн. Тосоо замгүй. Нэлээ хэд тодгоос тэр сайлгч эрг сэргээд ирэх юм бол өшөө тос идэх нь багасах ёстой. Тэр аажмаас хэрэгэх ёстой юм байна. Ер нь бол тэрэндээ засал аваад ирвэл задлахгүй гэсэн үг тийм ээ. Одоо тэгээ задлахгүй бол тэр машин хийм цаг хугацаа машин хийм гэж байна. Тэгээ энэ яг үнэ хэлээд энэ өгсөн машин чинь мотор одоо тэгээд ямар шинэ мотор орж ирэх юм лээ. Хөөцөн мотор чинь тэгээд битүү мотор аваад тавихтаас одоо ямар ч юм байх одоо дордуулах уу гэж одоо тэгээд ямар сандаа энэ бодчих хийж байгаа байхгүй. Нэр юм гэлээ. Нэр бүх эрдэнэ. Харин манай одоо лидер авто партийн хаягийг бас тодорхой зааж өгнө гэсэн одоо саналууд утсаа маш их ирж байгаа учраас бид та бүхэндээ хаягийг тодорхой хийж өгье. Одоо чулуун овооны мохотой өшөөнөөс зүүн тийш 500 орчим метрээс одоо Justin Cologor өөрөөр хэлбэл шинэ анагаахын сургуулийн баруун талаар, ботаникийн үргэлэнгийн баруун талаар урагшаа салсан туслах замаар ороод Жанжин клуб байгаа. Жанжин клубээс урагшаа засамлаа мөн дагаж яваад зүүн ирэхэд байрлаж байгаа. Тэгэхээр эрхэм үйлчлүүлэгч автомашин эзэмшигчид та бүхэн автомашиныхаа доголыг арилгаж автомашины моторт үүсэж байгаа эвдэрлийг задлахгүй засуулах үйлчилгээг авахыг хүсэж байвал Leader Auto Parts компани та бүхний өмнө нээлттэй жолооч та бүхний алтан шар зам үлцээтэй байх болтугай.
Гэр бүл бүхэн аз жаргалтай байг. Вакуум цонх хаалганы 3 буг үйлдвэр таны барьж буй барилга саруулхан дулаахан чанартай байхын тулд таны ажиллаж амьдрах барилга орон сууц дуу чимээ шороо тоосноос ангид тусгаарлагдж байхын тухайд бид үйлдвэрлэе. Вакуум цонх хаалганы 3 буг үйлдвэр утас 991279 барилга захиалагчид барилгын ажил гүйцэтгэгчид 3 буг вакуум цонхны үйлдвэр чанартай үзэмжтэй вакуум цонх хаалгыг үйлдвэрлэж байна. Мөн ялаа шумуул хэдэн батханаас хамгаалах эвхэгдэг торны захиалга авч байна. 3 буг вакуум цонхны үйлдвэр бид танд хүч үйлчлэнэ. Гэр бүл бүхэн аз жаргалтай байг. Жолооч нар маань техникийн боловсролоо дээшлүүлж, автомашины эвдрэл гэмтэл юунаас болдог, тэрнээс яаж өрсөн сэргийлэх вэ, өндөр зардалтай засвар төрөхгүй тул ямар арчилгаа үйлчилгээ хийлгэж байх талаар техникийн зөвлөгөөний автгийн болон тэргээ тэнхрүүлээ болонгуудаас мэдлэгээ аривжуулж яадаг бах. За тэгвэл ингэж техник үйлчилгээгээ цаг тухайд нь хийснээрээ автомашин хөдөө гадаа юм уу хааны газар явж байгаа саатахгүй байх, мотор болон бохирдлоос үүдэлтэй саадалд өртөхгүй байх. За оригинал сэлбэг хэрэгжилж байснараа явахад ангин эвдэрэхгүй оригинал байж чадах юм бол мөн зам аялал нь саадахгүй байх гэдэг өндөр ач холбогдолтойг манай гарсан нэвтрүүлгийн техникийн зөвлөгөөнүүдээс ойлгож мэдчихэдэг гэж бид итгэж байна. Ингээд гарсан нэвтрүүлгийг анхааран үзсэн эрхэм үзэгч жолооч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээрээ дахин уулзлаа баяртай. Эрхэм жолооч та бүхний алтан шар зам үлзийтэй байх болтугай.